Тайланд халуун ногоо хэрэгэл. Тайланд үндэсний хот дэлхийд ирэх хамгийн их халуун ногоо тохоол гэхэд буруудахгүй. Тэгвэл халуун чинжүү хүний бодисын солилцоог сайжруулдаг төдийгүй удаан идэх шалтгаан болдог гинэ. Их Британь хэмжээг нь багасгах. Их Британичүүдийн турах хоолны дэглэм тун энгийн зүгээр л хоолны хэмжээг багасгахад л хангалттай. Бразил будаа шоштой хамт хэрэгэл. Судалгаагаар бразилчүүдийн дэлхүүсний бүжгээс илүү энэ үндэсний хоол биеийн галбыг хадгалахад ихээх нөлөөлдөг гэжээ. Будааг шоштой хольж идэхэд цусан дахь сахарын хэмжээг тогтворжуулдаг юм байна. Индонез сард нэг удаа мацаг барь. Исламын шашинтнууд зохилдог энэ улсын ард ирэхэд сард нэг удаа мацаг барь жингийн илүүдлээс ангид амьдардаг. Түүнчлэн тухайн өдрөө зөвхөн будаа идэж ус уухыг зөвшөөрсөн ёс хүртэл бий. Польш гэртээ хоол. Польшийн ард түмэн гэр бүлэрээ гадуур гарч хооллох нь багтаал бол харагддаг. Мөнгө чимэн нь хоолоож тохируулна. Герман өглөөний цайгаа уу. Хамгийн сонирхолтой нь германчуудын 75% нь өдөр бүр өглөөний цайгаа уудаг. Гэтэл тарган америкчуудын хувьд энэ тоо ердөө 44%. Тэгээч ч өглөөний цайгээд өндөг идээд суухгүй жимс идэхийг илүүд үздэг юм байна. Нидерланд дугуй үн 16.8 сая хүн амтай энэ улсад 18 сая гаруй дугуй бий гэсэн тооцоо гарчээ. Тэмч учраас нидерландчуудын 54% нь өдөр бүр дугуй ундаг юм байна. Франц удаан сууч ихээр. Хамгийн романтик ард түмэн хамгийн их гэр бүлэрээ хооллолдог. Францчуудын 92% нь орой бүр гэрийнхэнтэйгээ хоол идэж халуун яриа өрнүүлдэг гинэ. Унгар дарсан ногоо зажил. Унгарчууд зөвхөн үргэс тэмэгч биш байцаа чимжүү улаан лойл гээд даршилсан бүх ногоонд дуртай ард түмэн юм аа. Мексикчууд оройн цагаар их хэмжээний хоол идэхийн оронд үнийгээ өдрийн цагаар зохицуулдаг. Үүнээс хойш 2-4 цагийн хооронд мексикчууд маш сайн хооллож аваад оройн баг иддэг юм байна. Орой баг идсэн хүн өглөө баг зэрэг үсэж сэрэх бөгөөд энэ нь жингээ тогтвортой байхад тусалдаг тухай бид түрүүн дурдсан.